хөршуурнуудыг дамжсан эдийн засгийн коридорыг хөгжүүлэх, бүс нутгийн интеграц нэгдэх замаар худалдаа эдийн засгийн харилцааг нэмэгдүүлэх зорилтыг удирдлага болгон Монгол хэтийн замын үүд ирээний эдийн засгийн хамтын ажиллагааны бүс байгуулах тухай Монгол Улсын засгийн газар бүгд найрамдагтад ард улсын засгийн газар хоорондын хэлэлцээрт 2019 оны 6 дугаар сарын 4-ний өдөр гарын үсэг зурсан. Монгол хэтийн замын үүд ирээний эдийн засгийн хамтын ажиллагааны бүс байгуулах тухай Монгол Улсын засгийн газар бүгд найрамдагтад ард улсын засгийн газар хоорондын хэлэлцээр нь Монгол Улсын олон улсын гэрээний тухай хуулийн 8 дугаар зүйлийн 8.1.1 заасан Монгол Улсын бүрэн эрхт байдал, аюулгүй байдал, нутаг дэвсгийн бүрэн бүтэн байдал, улсын хилийн халдшгүй дархан байдал, хүний эрхтэй холбогдсон олон улсын гэрээнд хамаарах тул Монгол Улсын их хурлаар соёрхон батлуулах шаардлагатай. Монгол Улс бүгд найрамдагтад ард улсын хооронд дээд өндөр хэмжээнд болсон уулзалтууд холбогдох яамдын шугамар байгуулсан санамж бичгийн дагуу хятадын талаас 2016 оны 9-р сард ирүүлсэн хилэлцээрийн төслийг судалж манай талын төслийг боловсруулах ажлыг засгийн газар эрсэмжүүлсэн. Хоёр тал харилцан зөвшөөрсөж үзэглэсэн хилэлцээрийн хамтарсан төслийг олон улсын хилэлцээрийн тухай гэрээний тухай хуулийн дагуу Монгол Улсын их хурлын аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороо болон эдийн засгийн байнгын хороотой тус тус зөвшөлдсөн 2019 оны 6 дугаар сарын 4-ний өдөр байгуулсан энэхүү хилэлцээрийг соёрхон батлах тухай хуулийн төслийг Монгол Улсын засгийн газар 2019 оны 7 дугаар сарын 8-ний өдөр Монгол Улсын их хурлд өргөн барьсан. Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн дагуу хуулийн төслийн бүтэц, зохицуулах эрхийн харилцааны хүрээ, хуулийн батлагдсны дараа үүсч болох нийгмийн эдийн засгийн үр дагавар, тэдгээрийн шийдвэрлэх талаар авч хэрэгжүүлэх арга хэмжээний тухай саналыг Монгол Улсын засгийн газраас өргөн барьсны дагуу Улсын их хурлын аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороо 2021 оны 12 дугаар сарын 22-ний өдрийн хуралдаанаар хэлэлцээд Улсын хурлын нэгдсэн чуулганы хуралдаанд оруулахаар шийдвэрсэн болно. Эдийн засгийн өсөлтийг дэмжих, эдийн засагт цар тахлын учруулсан хор уршигийг даван туулахд болон эдийн засгийн гадаад харилцаа, бүс нутгийн хамтын ажиллагааг идэвхжүүлэхэд түлхэц үзүүлэх Монгол хятадын замын үүд ирээний эдийн засгийн хамтын ажиллагааны бүсийг байгуулах тухай Монгол Улсын засгийн газар бүгд найрамдагтад ард улсын засгийн газар хоорондын хэлэлцээрийг соёрхон батлах тухай хуулийн төслийг хэлэлцсэн баталж өгөхийг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.